Гэртээ хүүхдээрээ сууж байгаа ээжүүд, нэмэлт орлоготой болохыг бас хүсэж байгаа хүмүүс, тэр байтугай оюутнууд хэн ч гэсэн энэ бичлэгийг эхнээс нь дуусах хүртэл нь алгасахгүйгээр үзээд ойлгож илч чадах юм бол Монгол улсаас интернетээр мөнгө олох магадгүй хамгийн амархан аргыг мэдэж авна. За, тэгэхээр та нар энэ чинь миний өмнө нь 2026 оны 5 сарын 27-нд хийсэн бичлэгийг харж байна. Энэ бичлэг 89 лайктай, 2259 үзэлттэй, дээр нь нэмээд 100 Америк долларын ашиг олсон. За, яаж 2259 үзэлттэй бичлэг 100 Америк долларын ашиг олсон бэ гэхээр ердөөсөө би YouTube-ыг affiliate маркетингтэй хослуулж байгаа. Affiliate маркетинг гэдэг нь бусдын бараа бүтээгдэхүүнийг сурталчлаад чиний сурталчилгаанаас зарагдсан бараа тоошрыг бүрийн нийт үнийн дүнгийнх нь тодорхой хувийг ашиг болгож авдаг бизнес моделийг хэлнэ. Харин энэ тохиолдолд би бусдын бараа бүтээгдэхүүнийг сурталчлаагүй, өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг сурталчилж байгаагаараа онцлогтой. Миний affiliate бараа бүтээгдэхүүн юу вэ гэхээр крипто арилжааны хэрэгсэл. Энэ зүйлийг би зохион бүтээгээд Telegram дээр миний аппликейшн болгоод холбочихсон байгаа. За, тэгэхээр миний энэ хийж бүтээсэн зүйл дээр сар бүрийн төлбөртэй гишүүнчлэл байдаг. Ерөнхий утга санаа нь та бүхэн Дүрдил TV энэ YouTube сувгийн үнэнч дэмжигч болж байна гэсэн үг. Миний ирээдүйд хийх YouTube бичлэгнүүд, миний ирээдүйд Web 3 салбарт хийх бүтээн байгуулалтуудыг та бүхэн нэг ёсондоо дэмжиж байна гэсэн үг. За, тэгэхээр намайг дэмжснийхээ хариуд одоо миний хийж бүтээж байгаа крипто арилжааны хэрэгслүүд, крипто арилжааны бот, copy trading, миний хийж бүтээсэн зүйлүүдийг өөрсдийнхөө крипто арилжаанд ашиглах боломжтой болж байгаа. Тэрнээс гадна ирээдүйд би интернетээр мөнгө олох янз бүрийн сургалтуудыг гаргана. Харин VIP гишүүнчлэл худалдаж авсан хүмүүс маань ямар ч нэмэлт төлбөргүйгээр тэдгээр сургалтуудыг VIP гишүүнчлэлийнхаа хугацаанд хязгааргүй үзэх боломжтой. Тэгэхээр видео хичээлүүдийг энэ мини аппликейшн дээр ирээдүйд гаргах нэ гэдээ ойлгож болно. За, тэгэхээр энэ зүйл дээр заавалчгүй VIP гишүүнчлэл өөрсдөө худалдаж авахгүйгээр үнэ төлбөргүй affiliate маркетинг хийж болно. Ердөөсөө энэ мини аппликейшний тухай, миний энэ крипто хэрэгслийн тухай өөрөө эхлээд 100% ойлгож аваад тэгээд хүн уриад өрсөн хүн чинь VIP гишүүнчлэл худалдаж авах юм бол худалдан авалтынх нь нийт үнийн дүнгийн 50%-ийг нь чи ашиг болгож авна гэсэн үг. Тэгэхээр VIP гишүүнчлэлийн сарын төлбөр нь ойролцоогоор 50 Америк доллар. Тэгэхээр урьсан хүн болгоноосоо сар бүр 25 Америк долларын ашиг олно гэсэн үг байхгүй юу. За, тэгэхээр яаж affiliate link авдаг юм? Та хамгийн эхлээд тэрийг нь заагаад өгье. За, яг энэ үзэж байгаа бичлэгийн чинь доор миний энэ Telegram-ын миний аппликейшн руу крипто хэрэгсэл рүү орох линк нь байгаа. Тэр линкэн дээр дарангуут ийм цонх онгойчно. За, тэгэнгүүтээ та бүхэн энэ чинь харагдаж байгаа affiliate program гэсэн кнопон дээр дарах хэрэгтэй. За, тэгэнгүүт энэ чинь join program гэсэн хөх товч гараад ирж байна. Энэ дээр дарна. Ингээд ерөнхийдөө бол миний хүн урьдаг линк чинь гараад ирж байна. Хийж бүтээсэн энэ аппликейшныхаа тухай 21 минутын урттай бичлэг хийгээд доод талд нь би affiliate линкээ тавьчихсныг та бүхэн эндээс харж байна. За, энэ affiliate линкэн дээр энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсийн хэн нэг нь дарж миний аппликейшн руу ороод VIP гишүүнчлэл худалдаж авсан баримтыг бол та бүхэн эндээс харж байна. За, VIP гишүүнчлэлийн сарын төлбөр нь 2000 Telegram модны үнэтэй байдаг. Тэгэхээр над руу худалдан авалт хийсэн хүн бүрээс 1000 Telegram-ын од буюу 50% нь орж ирсэн баримтыг бол та бүхэн эндээс харж байна. Тэгэхээр Telegram-ын од гэдэг зүйл бол одоо Telegram энэ аппликейшны дотор ашиглагддаг өөрийнх нь үндсэн мөнгөн валют байгаа. А тэгээд дараа нь та нар яаж банкныхаа данс руу өөрийнхөө Telegram одыг татаж авах юм бэ гэхээр эхлээд Telegram-аас Telegram одоо Toncoin болгоод Toncoin-ийнхоо цахим түрийвч рүү татаж авна. Хоёрдугаарт нь Toncoin-ийнхоо цахим түрийвчнээс Binance-ийнхаа данс руу Toncoin-оо татаж авна. Гуравдугаарт Binance дээрээ өөрийнхөө Toncoin-оо USDT рүү хөрвүүлээд банкныхаа данс руу татаж авна. За, ингэж ерөнхийдөө бол та нар affiliate commission-д авч байгаа Telegram-ийнхаа одыг банкныхаа дансанд хүлээж авах нэ. Telegram-ын 6000 од гэдэг бол 102 Америк доллар. Монгол мөнгөөр 350 мянган төгрөг ойролцоогоор. За, тэгээд энэ 21 минутын урттай бичлэг 350 мянган төгрөг яаж олсныг бол та бүхэн ойлгоод авлаа. Энэ бичлэгэн дээр хийсэн application-ийнхаа тухай бүх зүйлүүдийг жишээ үзүүлсэн байдлаар заагаад өгсөн байгаа. Тэгэхээр та бүхэн эхлээд affiliate marketing хийхийн тулд сонгосон бараа бүтээгдэхүүнээ 100% өөрсдөө ойлгож авах хэрэгтэй. Тэгж байж ерөнхийдөө бол тухайн бараа бүтээгдэхүүнийг та нар сурталчилна. Тухайн бараа бүтээгдэхүүнийг хүмүүс худалдаж авснаар тухайн худалдаж авсан хүнд нь ямар ашигтай, хүмүүс яах гэж тэр бараа бүтээгдэхүүнийг худалдаж авах юм. Тэрийг хамгийн гол нь эхлээд ойлгох шаардлагатай байхгүй. Ердөөсөө тэр бүх зүйлүүдийг энэ бичлэгнээс мэдээд авчихна. Энэ бичлэгний линкийг нь яг нь үзэж байгаа бичлэгийн чинь доор энэ affiliate link тавьсантай адилхан би тавьсан байгаа. За, тэгээд тэрнээс гадна энэ чи time stamp-уудыг оруулсан. Эхлэл тайлбар хэсэг дээр нь энэ application тухай ерөнхий зүйлүүдийг тайлбарлаад 1 минут 6 секунднээс ерөнхийдөө бол энэ application дээр VIP гишүүнчлэл худалдаж авсан Төрдөл TV-ийн YouTube сувгийн дэмжигч болсон хүмүүст ямар ашигтай, ямар үр дүн гарч болох юм, тэр тухай тайлбарласан. За, тэгээд 2 минут 3 секунднээс нь энэ application дээр яаж элсэж ордгийг, яаж VIP гишүүнчлэл худалдаж авдгийг тэр бүх зүйлүүдийг жишээ үзүүлсэн байдлаар зааж өгсөн байгаа. Тэгэхээр энэ бичлэгийг үзээл та нар бүх юмаа мэдээд авчихна. Тэгснийхээ дараагаар надтай адилхан YouTube-ийн бичлэг хийж болно. Эсвэл одоо Facebook пост, ойлгосон юмнуудаараа Facebook пост хийгээд YouTube-ийн бичлэг, Facebook постныхоо доод талд нь нөгөө хүн өрдөг affiliate линкээ тавьчихна. Тэгэл болоо. Ийм амархан байхгүй. Нэг зүйлийг анхаараарай. Юуг анхаарах вэ гэхээр миний энэ application бол крипто арилжааны хэрэгсэл. А тэрнээс өмнөөс чи мөнгө олж өгдөг тийм үлгэрийн зүйл биш. Харамсалтай нь тийм зүйл байх боломжгүй. Тэгэхээр миний энэ крипто арилжааны хэрэгслийг ашиглаад тухайн хүн крипто арилжаанаас ашиг олж чадах юм үгүй юу? Тэр нь асар олон хүчин зүйлээс шалтгаална. Нэгдүгээр, тухайн хүнээс өөрөөс нь шалтгаална. Хоёрдугаарт, крипто зах зээлийн төлөв байдлаас шалтгаална. Гуравдугаарт, арилжаа хийхээр сонгосон койноос чинь шалтгаална. За, ийм олон зүйлээс, ийм олон хүчин зүйлээс хамаардаг учраас крипто арилжаан дээр, бизнес дээр 100% баталгаа гэсэн зүйл байдаггүй. Тийм учраас хүн уурахтаа хэзээ ч битгий баталгаа өгөөрэй. Энэ бол крипто арилжааны хэрэгсэл болохоос өмнөөс нь мөнгө олж өгдөг зүйл биш гэдгийг тайлбарлах хэрэгтэй заавалчгүй. За, тэгээд миний гол зорилго бол VIP гишүүнчлэл худалдаж авч байгаа хүмүүсийн VIP гишүүнчлэлийг нь ирээдүйд улам үнэ цэнтэй болгоход оршиж байгаа. Нэг жишээ дурдахад янз бүрийн онлайн сургалтуудыг би энэ Telegram-ийн application дээр гаргаж болно. Компьютер тоглоом хийх тухай сургалтууд байж болно. Одоо сүүлийн үед бол би Unreal Engine, Unity энэ тоглоом зохион бүтээдэг платформуд дээр ажиллаж байгаа тэр тухай сургалтууд гаргаж болно. А тэрнээс гадна надтай адилхан Telegram-ын mini application яаж хийдгийг те тэр тухай бас сургалтууд гаргаж болно. Affiliate marketing, lead generation-ы тухай сургалт гаргаж болно. Dropshipping, Shopify. За, ингээд ирэхэд бол ирээдүйд та бүхний VIP гишүүнчлэлийн чи үнэ цэнийг аль болох нэмнэ гэсэн үг. Гэхдээ энэ бүх ажлуудын ард талд би гав ганцаар гэдгийг та нар ойлгох хэрэгтэй. Одоо тийм баг хамт олон байхгүй, ойлгосон. Ганц хүн энэ бүх зүйлүүдийг хийж байгаа учраас энэ application дээр ямар нэг алдаа байхыг үгүйсгэхгүй. Ямар нэг одоо техникийн алдаа байж болзошгүй гэсэн үг. За, тэгээд guys, одоо хэдүүлээ нэг дүгнэлт хийе. Сард 50 Америк доллар төлөөд төлж байгаа мөнгөнд чинь дүйцэж чадах уу? Миний хариулт бол бүр илүү гарна. Нэгдүгээрт нь та нар миний энэ application ы тусламжтайгаар Binance-ийн бодит арилжааг тест мөнгөөр туршаад үзчихэж байна. Хоёрдугаарт нь миний Telegram-ын миний Binance арилжааны ботыг автоматар дагаж болж байна. Хамгийн чухал нь крипто арилжааны хиймэл оюун ухаан. За, энэ хиймэл оюун ухааны тусламжтайгаар та бүхэн тэгээс эхлүүлээд бүх зүйлүүдийг заалгуулах боломжтой. Нэг ёсондоо мэрэгжлийн крипто арилжааны багш гэсэн үг байхгүй. Крипто арилжааны тухай бүх юмнуудаа энэ хиймэл оюун ухаанаар заалгуулах боломжтой болгоно ирээдүйд. Монгол хэл суулгана гэсэн бодолтой байна. А тэрнээс гадна энэ хиймэл оюун ухааны санах ойг нь миний сервер биш, та нарын утас компьютер чинь хариуцдаг болгоно гэсэн бодолтой байна. За, энэ хоёр зүйлийг хийчихэл юм бол энэ хиймэл оюун ухаан крипто арилжааны багш болоод хувирчна гэсэн үг. Яагаад энэ хиймэл оюун ухааны каче те мемориг нь та нарын хардвер чинь дааж авах ёстой вэ гэхээр миний сервер дийлэхгүй, харамсалтай. <laughs> Одоо жишээ 100 хүн энэ хиймэл оюун ухаантай зэрэг чатлал 100 хүн зэрэг баахан юм бичээл орох юм бол миний сервер гацна. Тийм учраас энэ ачааллыг миний сервер биш, та нарын утас, та нарын компьютер дааж авах хэрэгтэй. Нэгдүгээрт, хоёрдугаарт нь монгол хэлэндээ аягүй сайн болох хэрэгтэй. Ингээд болоо. Ингээд ерөнхийдөө бол мэрэгжлийн крипто арилжааны багш болоод хувирчиж байгаа. За, тэгэхээр миний бодлоор энэ зүйл бол энэ 50 Америк доллар төлж байгаа төлбөртэй гишүүнчлэлийн чинь хамгийн том үнэ цэн энэ зүйлд оршиж байгаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Peace.